байна уу? Би танаас нэг хүний утас саягийг авах гэсэн. Хөө, орхон байвал ор. Сайн байна уу? Би түрүүн тань руу уцаар ярьсан сэтгүүлч байна. Чего хо? Би таны үзэсгэлэн үзсэн л дээ. Чи дэми юм цаг аварч дээ. Надад тийг санагдахгүй. Харин ч бүр гайхалтай санагдсан. Чи сэтгүүлч гэлгүй? Тийм ээ. Тэгтээ сонихо л доо. Би элдв янзын шар сонд хувийн амьдралаа ярмааргүй л биш. Ур мөтел хувийн амьдрал хоёр ч нэг юм биш үү? Учлаарай. Би бодсноо л хэлжлээ. Гэхдээ та хоёр зөвхөн уран бүтээлийн талаар л ярилцах болно. Би чамайг бариад ичихгүй суулт. Босоо суугаа хоёрын үзэл бодол хэр их нийцдэг юм бол т. Зураг ярих гэж байгаа бол өнгөнөөс л эхлэн дээ. Чи ямар өнгөнд дуртай? Би тинкер юм уу да? Яагаад? Мэдгүй. Яагаад чи бусад өнгнүүдээс илүү их үнэн, их үнэтэй санагддаг юм? Чи дэлхийдээ хайртай. Эсвэл тэнгэр шүтлэгтэй юм уу? Бүх юм өчр шалтгаалсан. Нүдэнд харагдаж байгаа бүхэнд үнэн оршидгүй. Хүмүүс яагаад ийм хайнгүй гэдгийг би? Яагаад амьдэрч байгаа ертөнцөө үнэлж харж чаддгүй юм бэ? Уучлаарай. Энэ миний бодол. Чэнд үг сонсдог.
маш сайхан хүүхдэд байв. Энд ус шиг хүн яг өөрийнхөө бас өөрийн ертөнцийн сэтгэл хангалуун амьдрах ёстой дандаа надад ажилладаг. Бидний байтугай чи бит хоёрын ертөнцийн чонд. Харамсалтай нь дуу болгон төгсгөлтэй юм да. Та тэгээд ийм сайхан хөгжим сонсож бас энэ ертөнцийн хамгийн сайн сайхныг дэндүү үнэн зурдаг мөртлөө яагаад өнгөн дургүй? Гадаа солонго татж үнэхээр үзэсгэлэнтэй байгаагаар би төсөлж байна. Тэнд чинь 7 өнг харагдаж байгаа үсттэй. Өнгө амдрилж хоёрлонгүйтик хар цахан босод дунд хөнгнүүд бол хоёрмтхан амтд яг л охид шиг олигдв. Одоо ингээд дуусгая да. Би хүнтэй удаан ярилцдаг байна. Би танаас нэг юм гуйж болох уу? Би багасаа л өөрийгөө зурулж тэрийгэ харахыг их хүсдэг байсан. Харин та надад туслах уу? Зурхад биш. Бодход цаг хэрэгтэй л дээ. Би ямар харагдаж байна? Гэрэл цацарч байна.
суугаач. Иш. Иш эсэ. Иш. Үсэч нь янзлаадах. Зүйтэй. Гараа ингэж бариад. Харийг ямар өнгөр төсөлдөг вэ? Сэтгэл хөдлөл дурлалд. Өнгө чухал гэж юу?